Эрхэм сайн хөвөний ёс нь эцгийн сургаалаар явагч, эрдэм бидлэг сурахад дуртай, энэрэх ухаантай хөвүүн лүгээ 1. Ах дүү хэнд ч аятай, алинд ч зарваас ялгам сайн, айл зан нь дүлгөөн номхон, уургүй шударга хөвүүн лүгээ 2. Алиа наадангуйгаар үл явагч, арга санаанд цэцэн сайн, аж төрхөд маш зүтгэлтэй, ашид бүтээмжтэй хөвүүн лүгээ 3 болмоё. Үрд муу хөвөний ёс нь эцгийн сургаалыг үл сонсогч, эгнэгт тэнэг бөгөөд хидэр, эд малаа нууж худалдагч, эгэл муу хөвүүн лүгээ 1. Алиа тоглоом тохуунд дуртай болоод эрх танхи, ах эгсийг хараагч, алинд зарваас огт үл хөдлөгч, адаг муу хөвүүн лүгээ 2. Аяган дахь эдээгээ чамлан айлын эдээнд гүйгч, аливаа хов үгийг зөөгч, асар муу хөвүүн лүгээ 3 болмоё. Сайн охины ёс нь сайн сайхан гоо зүстэй бөгөөд санаа сэтгэл нь номхон дүлгөөн, саруул ухаантай охин лугаа 1. Эхийн сургаалаар явагч, эгч дүүтэйгээ ээтэй, эсгэх оёход уран, эрхэм сайн охин лугаа 2. Алиа наадангуйд дургүй, ахуй биеэ хичээн хадгалаад ах эгсийг зэргээр хүндлэгч, уур хилэнгүй айл сайтай охин лугаа 3 болмоё. Асар муу охины ёс нь авир дүрэн чөтгөр мэт уур уцаартай байхыг айл зан нь сармагчин мэт асар их ууртай ааш муутай охин лүгээ 1. Ачид эцэг эхээ сургаваас уурлан ах дүүтэйгээ хэрэлдэн хараагч, алиа наадангуйд маш баясан, айл хэсэгч охин лугаа 2. Үйл хийхэд дургүй, үг хов хэлэх дуртай, үргэлжид гэрт гадна дуулагч, үл бүтэх муу охин лугаа 3. Айх ичхийг үл мэдэн ажиггүй шалиг үг хэлэлцэн аливаа самуу явдалдаа авшгүй муу охин лугаа 4 болмоё.